Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Монголын үндэсний олонний телевизийн ном хож нэвтрүүлгийн шин дугаар үзэгч таахын үрхэд бэлэн боллоо. Манай нэвтрүүлгийн ерөнхий үндэслэгчээр амьдрал гэр нэмийн өрөөтэй Мон Судар хөвлийн газар ажиллаж байгааг дуулахад таатай байна. Түгжрэх цагаа зүв ашиглая. Амар ном захин болон аудио номын аппликейшн. Манай өнөөдрийн дугаар зэвсэгт хүчний тэг 13 тэг 32 120 дугаар ангийн бие бүрэлдэхүүн оролцож байгааг дуулахад таатай байна. За өнөөдөр их орондоо алба хааж байгаа ийм сайхан залуучууд оролцож байна. Та хүн энэ өдрийн мэндийг үргэн мөн Цэргийн баярын мэндийг бас хүргье. Ойлаа. Ингээд багуудтайгаа мөн багийнхаа гишүүдтэй танилцъя. За манай нэгдүгээр аг. Сайн байна уу? Намайг Амар гэдэг. Монгол улсын баатар, Хурандаа генерал, Бутчин цагийн нэрэмжит зөвсөгч хүчний 120 дугаар ангийн төрөл артиллерийн дивизионд алба хааж байгаа байлгч залтай. За багийнхан нэр юу вэ? Манай багийн нэр болохоор Дайны Бурхан. Дайны Бурхан. За эргээд асуу шүү. За танаа гинэ. Намаг Батэрдэн өхт ангараг гэдэг. Би Ошууч генерал Ашуугийн Гаваагийн нэрмжит Цэргийн Гавааны Улаан Тэгэн болон Алтан Гац Одонд Зэсвэг төчний Тэг 13 дугаар анги холбооны батальонд албааж байгаа хцаа зэрэг албагч байна. За. Намаг Баймөх өхт Арсуулт гэдэг. Би Зэсвэг төчний Тэг 32 дугаар ангийн Торон Цэрвэд багийн төлөөлөн оролцож байна. За баяр хүргэе. За одоо таах ном хож нэвтрүүлгийнхаа дөрмийг тавьж танилцуулъя. Ном хож нэвтрүүлэг үндсэн 3 үетэй. За 1-р үе 6 асуулттай. За асуулт тус бүр 3 номын шагналтай гэсэн үг. За таахын асуултанд гуруулаа зөв хариулвал номоо 1-1-ээрээ, нэгэн зөв хариулвал 3 номоо бүгдийг, а 2 баг зөв хариулвал 2 номоо 1-1-ээр нь, 1 ном номын санд тавилтна гэсэн үг. За хинч хариулж чадахгүй аваас бүх ном энэ 3 ном маань номын сандаа үлднэ гэсэн үг. За дөрм ойлгомжтой. За тэгвэл 1-р үеийн 1-р асуултанд анхаарлаа хандуулцгаая. Асуулт 1. Гэрэл дамжих явцад гэрлийг шүүдэг, нүдэнд байрладаг булчин аль нь вэ гэж байна. За хөлбөрүүд: торлог бүрхэвч, хүүхэн хараа, болор, солонгон бүрхэвч гэжээ. За байлдагчдаа сайн бодоод хариултаа илгээгээрэй. Танах багтаа яа дайны бурхан гэдэг нэр өгсөн юм бэ? Манай анги Японы анги, артиллери анги, тийм учраас артиллериг Дайны Бурхан гэж хэлдэг байгаа. Нэрлэдэг юм байна тийм. За тийм учраас багийнхаа нэрийг Дайны Бурхан гэж өгсөн байна. За багийн юу алав хааж байгаа Цэргийн ангийнхаа мас онцлогийг тусгаж Дайны Бурхан гэдэг нэр өгсөн байна. За хугацаа дуслаа. Хамгийн зөв гэсэн хөлбөрөө сонгоод илгээх гэдэг төвчлөрийг дарна тийм. За танаа ая хөлбөрийг сонсъё. Аль хөлбөрийг сонгосон бэ? Хүүхэн арааг сонсон. Хүүхэн араа гэдэг хөлбөрийг сонгосон байна тий. За. А манайх солонгон бүрхэвч. Солонгон бүрхэвч. Болор. Болор гэдгийг сонгосон юм байна тий. За. За танах яга хүүхэн араа гэдэг хөлбөрийг сонгосон юм бэ? Ер нь хүүхэн арааг яг булчин гэж лавж үзэж байна. Тэг байна. За танаагийн одоо ямар нэгэн гэрлийг одоо нэг талт призм лөө ингэ тусахад тэр одоо юунаас нэм өнгө өнгийн гэрэл нь одоо өнгөд салдаг шүү дээ 7 өнгөд салдаг одоо юугаараас тэгээд тэр утгаараа болоо гэж одоо тэгэж бодож байна тий гэрэл гэдэг талаас тий гэрэл гэдэг талаас за манай торгон зэрэг баг болор нь арай нүдний гүн талтай байдаг болохоор булчинтайгаа илүү ойрхон тэгээд илүү гэр шүүх тийм боломжтой болох гэж бодсон энэ чинь нүдэндээ болор суулгуулна болгоно гэж хүмүүс яриад байдаг шүү нүдний булчинг бол бас солих боломж байх тий бас нэг байв л дээ. За тэгвэл одоо ингээм хамтдаа зөв хөлбөрийг харцгаая. За зөв хөлбөр бол солонгон бүрхэвч юм аа. Яг ингээд халбач юм баг маш амжилттай харуул. Гурван намын эзэн болох гэж байна. Манай нэвтрүүлгийн үйлчлэгчээр Мон Судар хөвлийн газар ажиллаж байгаа. За Мон Судар хөвлийн газараас дэлхийн болон нийгмийн
дэлхийн сонгодог зохиолуудыг орчуулан хүргэж, Монголын нийгэм, социологийн тайлбар болгочих, мөн Монгол хэл бичгийн бичгүүдийг маш олон төрлийн номнуудад гаргадаг. За ингээд хамгийн ихний асуултанд амжилт хүсье. Баяр хүргэе. За асуулт ямар байна? Би энэ чилээ гарч ийнэ. Баян ингэж ягсч ингэ зогсоороод асны сул зогсохгүй байх шиг байна те. За энэ мэдчлэл асуултууд байгаа та. Асуулт ажиг байна. Асуулт ажиг. Тийм. За. За тэгвэл 1-р үеийн 2-р асуултанд анхаарал хандуулцгаая. За Монгол гэрийн дотоод байршлыг 12 жилээр нэрлэн эд хогшлоо хуваарлан байрлуулдаг. Бар зүгт юуг байрлуулдаг вэ гэж байна? Онгод, дахил бурхан гэсэн хэлбэр байна. Авдар, гэрийн эзний суудл, эргэнэг гэсэн ийм хэлбэрүүд байна. За хугацаа явсан, сайн бодоод хэлбэрээ хэлгээрэй. За хугацаа дууссан, та хэлбэрүүдэд илгээсэн үү? Илгээсэн. Бүгд илгээсэн үү? За тэгвэл одоо та бүхэн илгээсэн хэлбэр дээр яагаад вэ гэдгийг ярилцъя. Гэрийн эзний суудл гэдгийг торгон цэргэг илгээжээ. За эргэнэг гэдгийг холбоочин дайны бурхан багууд илгээсэн байна. За холбоочин багаас асууя. Баруун зүгштэй гэрийн эргэнэг гэдэг чинь юу лээ? Би яг зүүн зүг талаас 12 жилээр тооцоод бар зүг гэхээр өнгөдөө зүүн урд бол юм чи хуур тавьцаа гэж тооцоо. Тэгээд авдар онгод тэгэл тэгэл бурхан гэрийн эзэн суудл бол байхгүй байх боломжгүй гэж одоо сонгосон. Тий. Одоо Монгол гэрчин бол одоо ингээд урагшаа харж ярддаг шүү дээ. А бар цаг бол цагаараа 3:40, 5:40. А тэгээд дараа нь туула зүг эхэлдэг тий. Тэгэхээр яаж тарахаар байна? За дайны бурхан баг л эндээс тайлбар хэлэх гэж үзээд байна. Тий. Яг би цагийнхаа баримжаар авсан л да. 3:40-5:40 хооронд гээд бар цаг болохоор тэгээд яг гэрийн байрлалаар авч үзэх юм бол яг гэрээ хойд хэсэг бол 12 цаг гэж явдаг. Тэгээд тийчнээс нарны байрлалаар гэр яг ирэх хугацаанд эргэнэг чимэл ингээ Монгол гэрийг ингээ тооцоолоход бол одоо энэ ер нь л ингээ гэрийн зүүн талын үүд хэсэгт ер нь байж байгаа шүү дээ. За тэгэхээр цагаараа тооцоход бол эргэнэг хавцаал ер нь бар зүг гарч байгаа юм байна тий. За хариултыг таны хариултын тайлбарыг авлаа. За торон зэрэг баг. Би ч бас яг тийм гэрээ нөгөө цаг мэдхгүй. Гэтэ ер нь бар зүг гэдэг. Ойхон тал тэгэл дэршлээ та. Тэгэд гэрийн эзний суудл гэдэг нь авчиж байгаа юм байна тий. Та бүхний тайлбарыг сонслоо. Одоо харин хамтдаа зөв хэлбэрийг харцгаая. Бар зүгт гэрийн эзний суудл байдаг юм байна. За тэгэхээр монголчууд бол 12 жилийн тоололттой бар зүг гэдэг нь өөрө бар гэдэг нь дөрөв хүчтэй нэг. Тэр дундаа бар зүгт л одоо энэ гэрийн эзний суудл байдаг. За туула зүг гэд одоо гэрийн зүүн тал бол одоо эмчтэй хүний гарах боломжтой хавх тал бол одоо туула өөрө өсөж ирч бидэгдэл учраас тэнд өөрө одоо эмчтэй хүний хэсэг байдаг гэж үздэг. За одоо ингээд цагийнхаа дагуу байна шүү дээ. За энэ дээр бол одоо Монгол улсын ардын багш, дулан багш, Монгол гэрийн зүг чигийн бэлгэлд цагийн бэлгэлд өнгөний бэлгэлд тэр номууд дээр бол энэ маш тодорхой тусган үзүүлсэн байдаг. Манай нэвтрүүлгийн ивент гэдэгч Ман сод төр хөвлийн газраас ийм цорол толинуудыг гаргасан ойролцоо үгийн шин үгийн энэ бол Монгол хэлний иж үгийн тал байх. За өмнө нь гарч байсан одоо нэм засарсан 2 дахь үг. За ингээд энэ нэвтрүүлгийн номууд байна да. За баяр хүргэе. Намаа өчс. Алдахгүй ярьчихч нэ. Ингээд 1-р үеийн 3-р асуултанд анхаарал хандуулцгаая. За 1896 онд зохиогдсон Олимпийн анхны наадам аль улсад болсон бэ гэж байна. За хувилбарууд Франц, Итали, Их Британь, Грек гэсэн хувилбарууд байна. За бодод хувилбар хэлгээрэй. За Олимпийн наадам. За зохиогдсон он нь бол тодорхой байна те. 1896 онд бол анх одоо юм Олимпийн хэлбэрээ бол зохиогдсон улс ахна шүү дээ тий. За хугацаад бол хэлбэр илгээсэн үү? Илгээсэн. Хэлбэр илгээсэн. Илгээсэн. За тэгвэл та бүхний илгээсэн хэлбэр дээр ярилцсан аа. Дайны бурхан баг Итали гэсэн хэлбэрийг илгээсэн байна. За торгон зэрэг болон холбооч магийнхын грек гэсэн хэлбэрийг илгээжээ. За дайны бурхан баг гэсэн. Яга Итали гэж. Гимн дээрээс уншижсэн юм байна. Гимн дээрээс. Итали гэж уншижсэн гэсэн үг тодорхой. Итали гэхээр ер нь хамгийн түрүүнд хүмүүс юу бодогдчих юм бэ? Пицца яа. А? Пицца. Пицца бодогдно. Пицца. Ой, дээд танд бол Олимпийн наадам бодогдсон юм шүү. Грекийн Афин байх. Тийм юм байна. Дээж бас болно шүү дээ, тий. За, албач маг.
Олимпик гэдэг болохоор энэ эртний грек-ромд бол юм уу бүр эртний үед олимпик ингээд яг зохион байгуулж ирсэн. Тэгээд яг 1896 онд гэхээр одоо бүр нэгэн сүлд эртний цаг үеиг утсан бол нэгэн сүлд. Тийм болохоор одоо эртний одоо эртний үед одоо зохион байгуулжсны бэлэгдээд грек тус анхны олимпик наадмыг зохиожсэн юмш магадгүй гэж одоо грек гэдгийг хэлбэр сонгосон. За торон зэрэг баг. Олимпик гэж одоо грек нэг уул байдаг. Тэр олимп болны дээр тийм грекийн бурхад амьдардаг эртний дав гэдэг. Тэгээд бас угаасаа олимп гэдэг энэ уламжлал нь угаасаа анх грекэс нэлийн дээрээс гаралтай уламжлалс болохоор грек гэж авч иж байгаа. Үзэж байгаа юм байна тий. Одоо харин зөв хөвлбрийг хамтдаа харцгаая. Зөв хөвлбөр бол грек байлаа. Өтрийн дөрмөнд аа. Таны нэг ном ца ханаогийн нэг ном. За одоо ингээд хэлбэлээ. Гурван асуулт хариулцлаа. За хавж гинэ. За. Хизээ зэрэг татагдаа цэгийн алам хаах ямар вэ? Аа би 2022 оны 2 дугаар ээлжээр зэрэг татагдж ирсэн. Аа зэргийн аланд яг би нөгөө 18-наас өрөөд юм уу сургуулаа сурж исэн болохоор зэргийн албаа хайж амжаагүй. Аа тэгээд сургуулаа төгсөөд тэгээд одоо зэргийн албаа хахаар өөр өмсөл төр зэргийн татагдж ирсэн. За, таны хувьд? Миний хувьд 2022 оны 2 дугаар ээлжээр зэргийн албанд татагдж ирсэн. Аа тэгээд ихтэй сургуульд сурж ирсэн төгсөх курс аятан байсан. Тэгээд Монголд анх удаа зэрэгцэх төвчөнд одоо албаа хааж авах хугацаанд яасан бо диплом хамгаалж амжилттай хамгаалсан байгаа. Тэгвэл үнэхээр цаг бол алт гэдгийг мэдэрсэн байна шүү дээ, тий? Цэргийн эрдэмт сурна. Аа мөн одоо энэ өөрийнхөө сонгосон мэрэгжилдээ бас эзэн болж хамгаалахын сайхан боломжийг олсон байна. За танд баяр хүргэе. Баярлалаа. За манай торгон цэргийн тэг 32 дугаар анги тий? За. Та ангийнхаа тухай ярьж. Манай үндсэндээ 3 юм үндсэн өөр байдаг. Аа 3 өөр хоттой. Тэр 3 өөр хот нь тосоор хотод гэж явдаг. Эхнийх нь болохоор Цэргийн цагдаа өөр хот гээд Улаанбаатарын Цэргийн өрөөнд ёс журам сахиулдаг. Тийм анги өөр хот байгаа. Нөгөөт нь болохоор хүнд таруулын тосоор хот гээд төрийн ёсд явдаг. Тийм ёслын ажил ханд гүүр гүстэгтэй тийм рот аа. Тэгээд танаа. Яа миний рот болохоор хувьд харуул шинэ тусаар рот байд. Зиш төсний жинжтэй аа. Тэгээд Батлан гол хааны харуул амгаалтыг хариуцдаг тийм рот аа. За, дараагийн асуултууд нь амжилт хүсье. Ингээд ном хож нэвтрүүлгийн 1-р хүйийн 4-р асуултанд анхаарлаа хандуулцгаая. Их Монгол улсыг үндэслэгч их эзэн Чингис хааны анхны хөргийг 1278 онд Хувлын хааны зарилгаар хар цагаан өнгөтэй бүтээжээ. Энэ хөргийг зурсан зураачийг нэрлэнө. За Ли Гундао, 20 хосон, Ци Баши, Юн Ву гэсэн хувилбарууд байна. За хугацаа явсан бодоод хариулт хэлгээгээрэй. За тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар айл өрх албан байгуулах бүхэн Чингис хааны ишэргийг залах ийм зарилга гараад одоо 1 жил болох гэж байна. За тэгэхээр та бүхэн хувилбарууд сонгоцсон байна. Тэ. За тэгвэл та бүхэн илгээсэн хөлбөр дээр ярилцснаа. Холбоочин баг 29 гэдгийг хөлбөр илгээсэн байна. За торгон зэрэг болон дайны бурхан баг Ци Байши гэдгийг хөлбөрийг илгээсэн байна. Холбоочин баг ассан 29. За яг энэ хариултыг бол үнэхээр яг сайн мэдэхгүй байна. Гэхдээ 29 ингэдэг яг арай нэг сонсож ирсэн дэр болоод. Ингэдэг бол ингэдэг бол баг буудсан та. Торгон зэрэг баг. Би яагаад Ци Байши гэдэг хариутыг сонсон байх вэ? Дундаа гээд манай түүхэн багш бас энэ тухай ярьж байсан. Гэтэ би бас одоо энэ сайн санахгүй байна л да. Гэтэ тэр үед манай багш Чингис хааны хөргийг хятад хүн зурж байсан гэж хэлж байсан. Тэгэхээр Ци Байши гэдэг нэр бас толгойд арай ойрхон санагдаад энэ хариултыг сонсов. За. За дайны бурхан баг. Тэ ер нь яг хятад хүн зурж байсан гэдгийг энэ бол мэдж байгаа. Гэтэ энэ дундас Ци Байши байх магадлалтай гэж л үзэж байна. За. За та бүхний хөлбрийг сонслоо. Одоо харин зөв хөлбрийг хамтдаа хацгаана. 20 хосон гэдэг зураач сонссан. Сурагчныг энэ нь Монголын эрдэмтэн Саша гэдэг эрдэмтэн байдаг. Энэ бол Чингис хааны маш олон зүйлс судалсан. Чингис хааны Довчон гэдэг энэ номын дээр 20 хосон гэж зурсан. За тэгвэл энэ бол одоо яг энэ номыг баримтлаад бид 29 гэж байна. За гэхдээ дэлхийн одоо Чингис хаан судлалын дийлэнх эрдэмтэд л одоо 29 гэдэг Монгол зураач болсан. За, Хувлын хаан бол
тань хаадын өргийг зурх гэх том боломжтой бий. Тэр дундаа одоо нэгэн богд чимээ сааны өргийгөөр Павлианы аман зургаар 29 гэдэг зугаач одоогийн байдлаар зурсан гэж дийлэн судалгаа үзчихэ. Тэгэхээр бид бүхэн бол одоо 29 гэдэг энэ дийлэн эрдэмтдийн зурсан гэж үзэж байгаа үнэг сонгосон. Амны саашаалгын намнаас ихсруулж байгаа энэ асуултаа боловсруулж учраас 29 гэдэг хариулт зөв юм а гэж үзсэн. За 29-ыг сонгосон. За сонгосноо бууцсноо. Эдгээсэн холбооч магт баяр үргэ. Ингээд 3 номны хэлсэн боллоо. Тань хачлаа. За баяр үргэ. За 1-р үеэл бас 70% орчлоо. Тоог нэвтрүүлгийн дүрийн дагуу багта өөрч төрөж. Дайны бурхан. Дайны бурхан баг. Танах өөрч төрөх. За нэвтрүүлгийн дүрмийн дагуу дайны бурхан баг багта өөрч төрөлтөө. Хэсэг хугацааны дараа иргэн уулзъя. Намаж нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Нэвтрүүлгийн дүрмийн дагуу манай Дайны бурхан баг багта өөрчлөлт хийсэн. Шинэ багийн гишүүнтэй танилцъя. За сайн байцгаана уу? Намаг Оюун Бат хөтөлбөртэй төгсрөлт нэ гэдэг. Би сүдэрчний 102 дугаар ангид 130 мм Пушкин 2 дугаар танд албааж байгаа хуцаа зэрэг албаач байна. За, заамжилсэн. Баярлалаа. За, дүрм ойлгомжтой те. Тийм. Сансцэн. За, тэгвэл одоо 1-р үеийн 5 дахь асуултанд анхаарлаа хандуулцгаая. NBA-ийн бүх цаг үеийн хамгийн өндөр оноо буюу 3,388 оноог LeBron James авч тэргүүлсэн байдаг. Түүний өмнө хэн гэдэг тамирчин тэргүүлдэг байсан бэ гэж байна. За, Michael Jordan, Karim Abdul-Jabbar, Karl Malone, Kobe Bryant гэсэн хувилбарууд байна. За, хугацаа явсан байгаа. Ой, илгээсэн юм уу? Тийм. Оо. За, илгээсэн үү? Илгээсэн. За. Илгээсэн. Холбооч маяг илгээсэн тий. Өө, өстэй. Цэрэг гэдэг чинь зэрэг гэсэн үг гэдэг шиг л илгээж чинь тий. За, манай гуруула Карим Абдул Жабар гэдгийг сонгочээ. За, бүгдрээ саксын бүгд тоглолтгоо. Тийм. За. За, ер нь бол багасаа сакс тоглож бас үзэж уссан. Тий. Тэгээд ер нь бол мэдчихсэн байсан харилт. Энэ аль багийн тамирчин юм бэ? Карим Абдул Жабар Лос Анжелес багийн тамирчин. Ер нь бүх цагийн онооны эхний 5 барыг тавуулаа одоо Лос Анжелес баг тийм шүү дээ. Тавын тамир тамирчид. Тэгвэл энэний өмнө хэд гисэн оноогоор тэргүүлдэг байсан юм? За, тэрийг бол яг тодорхой. Гэтэл ямар ч сан 38,370 дэд төлөө 50 дэд байсан байна. Тэгж байна. Нэх хөл хаалгүй шиг юм байна. За, холбооч юм аа. Би яг сак яг сонирхдаггүй. Гэтэл спортын нэг нэвтрүүлгээр нэг сонсч ирсэн юм аа. LeBron James ингээд одоо тэргүүлсэн ингээд. Тэгээд яг өмнө нь ямар тамирчин байсан гэд яг хаа тийм миний ер сонсож байгаагүй тамирчин байсан. Тийм, тийм болохоор яг одоо нэг тийм арай толгойд нэг дөхүү санагдаад нэг тогтож үлдсэн л Карим Абдул Жабар байна да. Тийг тийг л санагдаж байна. Хилэгдэж сайхан тийжлэгч амархан нэр. Тийжлэгт амархан тийм содон нэртэй байсан. За. Тарган зэрэг. Манайг яваад нэг сонгосон байхлаар энэ алуугасаа Энэ л угаасаа лин үү? Түгээмэл мэдлэгтэй. Сайхны хүртэлтэй угаасаа Карим Абдул Жабар оноор төрүүлдэг байсан гэдэг нь тэгэл хаас үйл тэгэл гардаг байсан. Тэр тэгэл маш л. Энэ Коби Жардид нэр гэдэг чинь бас алдартай шүү дээ тий. Тэдний төрүүлэх боломжгүй. А хэрвээ төрүүлсэн бол яг тухайн үед нь бид нар мэдчихсэн. Мэдчих байсан тий. Мэдээлэл. За, манай гурван зэрэг бол хариултандаа маш итгэлтэй байгаа тий. За, тэгвэл зөв буруу гэдгийг хамтдаа харцгаая. За, зөв хариултыг харъя. За, зөв хариулт бол Карим Абдул Жабар юм аа. За, яатчихгүй. За, нэвтрүүлгийн дүрмийн дагуу 3 баг гуруулаа зөв хариултыг илгээсэн. За, тэгэхээр шагналын 3 номоо бие биеэр наавна. Манай нэвтрүүлгийн ивент хэрэгчээр амьдрал гэр нэмэн өрөөтэй Мансотер хэвлэлийн газар ажиллаж байгааг дуулгахад таатай байна. За, тэгэхээр энд бол одоо Хижэмэл гэдэг юм орчуулгын нам байна. ПП дууч өгөөд гэсэн ийм намнуудыг өгье. За, таран зэрэг багийн нам. За. Спачны Дайны бурхан. За, Дайны бурхан баг анхны нам авлаа тий. Сэтгэл юм даа. Зүгээр. 1-р үеийн 6-р асуултанд анхаарлаа хандуулцгаая. Монголын уламжлал цэвэрлэх ёсонд давс гуйхад харамлал яан гэдэг вэ? За, хөлбөрөөд цавин цоорхо иврхийтэй үгэд гарна. Мал сөрөг ховордож хишиг буян дундарна. Нэр хүндээ барна. Дорд үзэгдэн зөрчвөөс нүгэл аривчна гэсэн ийм хөвлөрүүд байна. За, бодно шүү дээ.
Бодох хугацаа байгаа шүү дээ. Бодцсон уу? Бодцсон. Хурдан бодчих шүү дээ. Зарилт илгээсэн үү? Илгээсэн. За, хурал илгээч тээ. За, Дайны бурхан баг цавин цаархаа эвэрхийдээ хөгд гарна гэсэн хэлбэрийг сонгож. За, халбаачин болон торгон зэрэг баг мал сүрэг хавртаж хишиг буян ундарна гэжээ. За, Дайны бурхан баг эсвэл. Энийг бол би өмнө сонсч байсан санагдаад тэгээд ялчгүй нэг сонгосон хариулт. Гэтэ ер нь л буудсан гэж байна л бодно. Буудсан. Танагч бас бууддаг тийм. Бууд. Арга арай хүчтэй бууд. Арай хүчтэй бууд нь тийм. Чи зөвхөн хүчтэй бууддаг аа. Таа ч байхдаа хүчтэй. Би бол одоохондоо яг их буугаар буудааг уу. Тийм. Гэтэ ер нь бол автоматар буудсан болохоор гайх байх гэж. За тэгвэл автоматар буудсныг ямар байдгийг үзнэ тэгвэл. За одоо холбооч юм аа. Мал сүрэг хавардаж хишиг буян дундарна. Яг ерөнхий гэдэг утгаар нь би нэг сонгосон. За таран зэрэг. Ном дээрээс уншижсэн санагдаад тэгээд илүү их наад сонсосон. Би хүмүүсийн ингээ би нэг тэндээ сонссон, тэндээ сонссон гэхээр яг хаанаа сонссон, яг аль номноос асуусан бэ гэж асуух их дуртай, асуумаарч яадаг. Тий. Намаа мэдэжин. Монголын ямар эсвэл үү? Монголын ямар эсвэл зөндөл байгаа даа. Өнгийн санжин уу? Улаан ном лээс. Улаан ном тий. За. Ой улаан ном уншижээгүйс нэг ховор амьтдын тухай андуураад. За. За та бүхний хөлбрийг сонслоо. Ингээд зөв хөлбрийг хамтдаа харцгаая. Цавин цаахаа эвэрхийдээ өгөхд гарнаа гэж. Манай Дайны болон багийн байдаг чинь нэг л тий. За илүү яхав тий. Игдэл байсан юм да. За тэгэхээр энэ Нямбуга нацаг дөрж иж Монголын бас алдартай чинь ардын уламжлал ийм судлаачд байсан. Да Нямбуга монголчуудын цэвэрлэх ёсны хурангуй төл гэж хэлдэг. Энэ төлөвлөл одоо яг стресс нэмэг үүдэл маш их гардаг байсан. За тэр төлөвлөлийн шинжилгээний хөлбөр дээр л ийм их гардаг. Намч өөрөө тийм нөгөө нэг зүгээр наад захын зүгээр энгийн югаар бодоход өөрөө тийм нэг ийм алаг цаг шүү дээ. Тийм учраас нэг ийм билэгдэл бас байдаг байх нэ. За манай мос судлал хөвлийн газар бол энэ монгол хэлний төлөвлөлийг хурдаар харагдж байгаа. За мөн орчуулгын бол Монголын энэ сонголт цохойг хэлж байгаа. За тэрний нэг үл энэ монгол хэлний хариу гэвэл за тухайн хэлний өгүүлсэн сангийн бол одоо 100% одоо унган нотхи үг гэдэг нь 20% нь харилцаг үг, за нэг 10 орчим нь нормал үг, нотхи хайлгын үг гэх мэт чинь тэгээд өөрөө монгол хэлний үгийн сан бүрддэг. За энэтэй адилхан монгол хэлний хариу үг гэдэг нь монгол хэлний орсон хариу үгийг тайлбарласан үйлс харилцааны тухай тойл байх нэ. За ингээд энэ гурван намыг танаа байна. Өгё. За. За манай очир норж ирэл гялцолч ягчнэ ха. За ингээд 1-р үеийн 6 асуулт дууслаа. Багууд болоос өөр өөрсдийн гэсэн амжилттай байна. За 2-р үед бол бэлэн байгаа тий. За. За ингээд 1-р үе өндөрлөж байна. 2-р үеэр иргэн болцгаая үзэгчдээ. Намаш нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент гэгчээр амьдрал гэрэл нэмэн өрөөтэй мон содөр хөвлийн газар ажиллаж байгааг дурлахад таатай байна. За 2-р үе дээр нэвтрүүлгийн дүрмийн дагуу багт өөрчлөлт орсон. За манай торгон зэрэг багийн шинэ гişин таавар үед нэвтрүүлж байна. За намаг тэг 32-р дугаарангийн хүн тарлын цэсгээр атын байлдагч дөлгөн гэдэг зэрэг байна. За дөлгөндөө амжилт хүсье. За Давцагчтай 2-р үеийн дүрмийг танилцуулъя. Та бүхний урд базар байрлуулсан байгаа. За энэ базар ямар очиртай вэ гэхээр дилэгцэнд 2-р үеийн бүх асуулт дилэгцэнд гарна. Та бүхэн дилэгц рүү анхаарал хандуулна. За тэгээд асуулт гармагц өөрийн мэддэг хэрэв мэдэх боломжтой хариулж чадна гэж үзэж байгаа тохиолдолд базара дарна. А төрүүлж дарсан баг базара төрүүлж дарсан баг тухайн асуултанд хариулах эрхээ авах гэсэн. Тэр бол танаа багийн асуулт. Ахвалт самба бас хурц шаардлагатай байна тий. За мөн бас сайн сайхныг дагаад хэрвээ та бүхэн буруу хариулвал нэг намар таргуулна гэсэн үг. Тэгэхээр бас базрын хордон дарчлахгүй нэ. За дөрөв ойлгомжтой юу? Ойлгомжтой. За тэгвэл 2-р үе эхлүүлцгээе. Ингээд 2-р үеийн нэг асуултыг дэлгэцэнд хамтдаа харцгаая. За ад хорлол гай барцад муу муухай бүхнийг даран сөнөөх зоригтой нууц тарны ёсонд тулгуурласан шашны зан үйл аль нь вэ гэж байна. Хувилбарууд сор залах Мэдэр эргэх цам харах аль нь жишг нэ? За. За манай Дайны бурхан багийн
гişüün төгс эрдэнэ. За тшо таны хариултыг сонсч. Таны хөлбөрийг. Хариулт бол цам харьяах. Цам харьяах уу? Тийм. За цам харьяах. За яагаад цам харьяах гэдэг хөлбөрийг та сонгов оо? Ээж байгаа ихчтэй зүн гадагаар явж байгаа гэж сонсчихсан. Яг энэ шашны зан үйл байдаг гэд. Тийм. Тийм учраас яг цам харьяах гэдэг хариулт өгсөн. Хэрвээ та бүхэнд хариулах боломж өгсөн бол жишээ нь холбооч юм аа алийн санахгүй. Аа би бас адилхан цам харьяах байл гэсэн. Цам харьяахыг харж ирсэн үү? Аа яг телевизор хараад харж ирсэн. Ямар юм бэ тийм юм? Аа одоо тэгэл одоо янз бүрийн тийм нэг бурхтын одоо багтаа ингээд бүжиглээлээд. Тэрийг үл цам харьяах. Одоо тийм баяр наадмын өмнө их хөвчлөн одоо тэгэл шинорийн тийм ингээд ер нь ойр орхон ер нь нэг тийм давтамжтай ер нь болж идэг. Миний ойлгох. Тийм болохоор ер нь одоо банк тэгж ер нь бас болдог болохоор ер нь аадуурлах гайварцдаг ингээд омо хай ингээрлэх зоригтой ингээд хийж багддаг бай гэж байна. За, дэлгэнэ. За, миний хувьд гэх юм бол ерөнхийдөө ялиг нь хариулахаа бол сайн мэдхгүй бол яах вэ? Алин жиш буудал байх юм уу? Яг тэгэхээр нэг шашны зан үйл тэрнэ гэх мэт зүйлийг ер нь надаас айгүй холбор байдаг болохоор миний хувьд бол ер нь ямар ч ойлголтгүй байсан хэлдэг байх тийм. За, зөв хэлбэр бол мэдээж цам арайх. Манай төрөлгийн дөрмийн дагуу манай эвэн гүтгэгч Мон Содөр эвлэлийн газраас эргэлтэн гарсан арьсан хөрөмтэй матана унтаж пипи гэсэн ийм гурван номыг наагт өгч байна. За, хоёрдугаар үе амжилттай эхэлж байна. За, тэгэхээр хоёрдугаар үед базраа шүү мэдчихэж байгаа шууд дарна. А хэрвээ мэдхгүй би бас энд буудаад ч юм уу хариулчих болно гэвэл бас дарж болно. Эсвэл хүлээж чадвал шүү дээ. За, дараагийн асуулт нь билнэ үү? Билээ. За, тэгвэл 2 дугаар үеийн 2 дахь асуултанд анхаарлаа хандуулцгаая. За, Монголын нууц төвчөний асуулт байна. Есүхэ Баатар эцэгтэй 9 эрлэг төшмөлтэй ер бүгдийг эрхэндээ оруулсан ертөнцийн эзэн Чингис хаан минь Өвөлэн хатан ихтэй өрлөг 9 төшмөлтэй өгөөдө толгой хөвгүүнтэй өнг бүрийн улсыг өмнөө сөгдүүлсэн гэж сайдуудын хинэн магтаж хэлсэн байдаг вэ гэж байна. За, хөлбөрүүд. Борч, Борхуул, Шихий хотог, Чөөм иргэн гэсэн байна. За, базар дараад хариултаа хэлэх ёстой шүү. Мартагүйстэй. Тэгэхээр Чингис хаандаа их л ойр л хүн бахан дэ, тий. За, Чөөм иргэн, Борч хоёр бол Чингис хааны 9 өрлөгийн нэг. За, Борхуул, Шихий хотог байна. За, Борхуул, Шихий хотог хоёр бол өвөлийн ихийн өсөгсөн бас хөвүүдийн нэг, тий. Шихий хотог бол их засаг, их ясааг барьж исэн. Дайны бурхан барьсан, тий. За, за, дайны бурхан баг төрүүлж базара дарсан. За, шууд хариултаа хэлч. За, хариулт бол борч. Борч. Тийм. За, яагаад борч гэж бодож байна? А, тэр борч чуум иргэн хоёр дээр эргэлзээд тэгээ борч гэж авч утсан. Яг чуум иргэн бол хэлсэн санагдчихсан. Гэтэ борч нь гэж надад илүү бодогдсон. Ойрын хүн гэсэн чи борч санагдаж байна уу? Тийм. Тойрт боломж алдсан бол зүг буруу юу? А, яг бас нилээ бас сайдуудын хэрэг бас нилээ бүгдэрэг л өнөө харахад нэг ойр ил хүн байна. Тэгээд яг иймэрхүү одоо ингээд хөрөөл маягаар одоо хэлэх нараа чуум иргэн байж магадгүй гэж бодоод. Би бол чуум иргэн сонгох хариулт хэлсэн. Бас ийм өөрөө чуум иргэний хэсэг дээр л өөрөө тийм мэрэгэн цэцэн маягийн хүн шүү дээ. Тэ? Мэрэгэн цэцэн. За, тэг өөрөө бас харагч. За, торгон зэрэг баг. За, миний хувьд бас дайчин дайны бурхан багтай. Сайн ерхий борчтой санал нэг юм байна, тэ? Борч л гэж бодож байгаа юм, тэ? За, тэгвэл 2-р 2-р дахь асуултны зөв хэлбэрийг хамтдаа харцгаая. Зөв хэлбэр бол борч юм аа. За, баярлалаа. За, манай төгс эрдэнэ бол одоохондоо их буугаар буудаг байгаа гэсэн. А, тэгтээ автоматар бол буудаж байгаа гэсэн тийм. Тэгтээ сайн бодож ин тээ. Мэдчихсэн үү? Ер нь мэдчих байсан. Тэгтээ зэглэлсэн. Зэглэлсэн тийм. Тэгэхээр энэ бол Чингис хааны 9 Чингис хааны 9 өрлөг өнчи үгүүний жишсэн зэрэгтэй юм аа. Зааж гээд Монголын улс чинь одоо төмсгөл бүлэгтэл одоо их Монгол улс энэ ихэнх цагтаагаад Чингис хаан сайдуудаа алдандаа томлоод Чингис хааны магтаат ч гэдэг юм уу те. Ингээд өгүүлсэн юм сайхан яруу найрыг түүхийн бүтээлүүд төр ийм хэсэг ийг бол одоо Чингис хааны итгэлт хамгийн нэг одоо 9 Чингис хаан өргөмжлөөгөө Тэмүүжин хөвгүй болох юмс нэгэн удаа том тус болж исэн ийм хүн бол борч юм аа. За, энэ асуултанд маш амжилттай хариуллаа. Ингээд манай хүмүүсийн үгэнд бүтэлч маш их төрөлхийн газрын ийм гурван номыг танаагт өгч байна. За, Эрнест Хемингуэй. За, тэгвэл 2-р хүрийн 3-р дугаар асуултанд анхаарлаа хандуулцгаая. За, дурлалын мод, буурал уулын болж
лам дондвийн аршаа хүүтний голын хадны бичээс зэрэг дурсалт газрууд аль аймгийн нутагт байдаг вэ гэж байна. Хувилбарууд Дорноговь, Дарханул, Сэлэнг, Хөвсгөл гэжээ. За базара дарна штэ Мартва. Мэдчихээд базара төрүүлж дарсна боломжийг ашиглана. Эсвэл буудаад базара дараад гурван ном авч болно. Сонголтууд их байна да. Тэхүүл. За энэ бол одоо манай Хойд аймагуудын нэг нь байгаа. За Хойд аймагуд гэхээр Дарханул, Сэлэнг, Хөвсгөл гурвын айлыг нь ахна штэ. За манай Холбоочин тий. Холбоочин баг базара дарсан. За шууд таны асуултыг. Би бол шууд таны хариултыг сонсъё. Дархан уу гэж бодож байна. Яг би яг жоохон байхдаа нэг Дархан аймгаар явсаа ялж исэн. Тэгээд яг дурлын мод гэдэг нэг юм миний жоохон байхд санаж байхаар бол ингээд орооцолтож ингээд жоохон ургасан тийм маягтай мод байсан гэж санагдаад байна. Тэгээд тийм болохоор яг Дархан уулаар нь авлаа. За таны хариултыг авлаа. Дархан уу аймаг. За манай Торгон цэрэг баг хэрэг базараас дарсан тий. Тэгтээ амжаа. За юу гэж сонгох байсан? За хөсгөл гэж сонгох байлаа. Хөсгөлийг сонгох байлаа. За, хөсгөлийг боодох байсан юм байна. Боодох байлаа. Тий. За, та чи хаанаас зэрэг алба хааж байгаа вэ? Би ч одоо Улаанбаатар хотод Баянзүрх дүүргээс. Баянзүрх дүүргээс зэрэг алба хааж байгаа тий. За, Дайны бурхан баг алийг сонгох байсан. Би адилхан дэр Сэлэн Дархан уул хоёр дээр гэлцээд Дархан уул гэд хариултаа хэлсэн. Тий. За, тэгвэл одоо хамтдаа зөв хэлбэрийг харцгаая. Зөв хэлбэр бол Дархан уул аймаг юм аа. За, тэгэхээр манай холбоотсон багийн ангараг бол их зөв болцсон байна шүү. Гэтэ сая юу? Багийнхаа дурсамжийн оролц ихээс нэлээд бодсон уу? За, би хаана яж ирэв, яаж ирэв нэлээд бодох шиг болсон тий. Би хэд настай байсан бэ? 10 үед тий. За, тэгэхээр маш амжилттай хариултаа. Баяр хүргэе. Сүүлд амжилт бацсан гал үү. Би цэцэн галын ойлцох юм. Хоёр төлөв дурсамжлууд байх наа. Тэгэхээр Дархан уул аймаг бол одоо тийм ээ. Захлаг олон төрлийн хөдөл ч юм уу, соёл түүхийн хөдөл тийм үлдэх байна шүү. Тэгтээ чангалттай цөөн үйл явцтай нэг бол яг бидний саяны ирсэн юм болсон юм аа. За баяр хүргэе. Одоо ингээд нэвтрүүлгийн ивэнтигч Монс одрын хэмжлэгийн газраас гаргасан энэ гурван номыг өгнө. За, намаа танилцуулъя. За, энэ одоо Сингапурын хөгжлийн нууц гэдэг ийм ном. За, мөн одоо Хостел ном. За, тэгээд Хүн шийдийн гарсан ийм гурван ном. Яа. За, дөрөв дэх асуултанда бэлдлээ. За, манайха одоо базар хурдан дараа шүү дээ. Одоо 2 дугаар үе дээр яагаад гэвэл 3 дугаар үед хамгийн цөөн номтой нэг баг хасагд учраас 2 дугаар үед шийдвэрлэхгүй шүү дээ. Солигдох боломжтой болов уу? Боломжтой. За, ингээд нэвтрүүлгийн дөрмийн дагуу баг өөрчлөлт болохоор боллоо. Хэзээ хугацааны дараа иргэн болцгаая. Номоос нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгч таа бүхэнд баярлалаа. Нэвтрүүлгийн дөрмийн дагуу багт өөрчлөлт орсон. За, багийн шинэ гишүүнтэй танилцъя гэсэн чи манай хуучны танил байна. Нэгдүгээр үедээр орж ирсэн Арсуу, Арсуу бол. Арсуу болт тий. За, амжилт хүсье. Танагийн яагаад чамаа гороолохоор болсон юм бэ? Саяас нэлийн ярилцлаа шүү дээ тий. Төрөөм бас миний ганц аюу мэддэг асуултууд байс. Тэгээд аа, бодоос гараа дараачаас бас гарч ирж магадгүй ч удаад тий. Тэгээд иргэн ирлээ. Би иргэн ирлээ гэж аа мэн тий. Тийм дээ. За, амжилт хүсье. За, тэгвэл одоо ингээд 2 дахь үеийн 4 дахь асуултанд хамтдаа анхаарлаа хандуулцгаая. Камертай хамтлагийн харуулсан айц дууны шүлгийг хэн бичсэн бэ гэж байна. За, хувилбарууд: Ган очир, Гүр вазар, Аюур зан, Мөнх цэцэг гэжээ. Харуулсан айц гэж ямар дуу байдаг юм болоо? Мэдгүй, дуулаад өгөөч ээ. Базара дарна шүү дээ, тийм мартаагүй тийм мэдж байгаа бол давцгээ базара дарна. За, манай төгс эрдэнэ. Дайны бурхан баг базраад. За, за, шууд хариулт авч. Ган очир. Ган очир аа. Аа, ган очир гэдгийг сонгож байна те. За, харуулсан айц гэж ямар дуу байдгийг? Одоо бол санахгүй байна. Одоо санахгүй. Тэсээ сонсчихсон доо. За, сонсчихсон доо. Холбоочин баг алийг сонгох гэсэн. Би бол яг гүр азар. Гүр азарыг сонгох байж. За, арсан бол гүр азарыг сонгосон. Гүр азарыг сонгох байсан тий. Манай төгс эрдний хариулт зөв буруу гэдгийг хамтдаа харцгаанаа. Зөв хэлбэр бол яруу найрагч ган очир юм аа. За, схемартай биш тий. Сонсч исэн байна. Энэ бол уйдгарсан бүхний мэднээс чинь урсах нулимс цасуулж чи даарна гэж бүү бай. Чихэнд минь хоногшиж үлдээгүй. Чиний хуурамч нээдний төлөө урсах нулимс цасуулж усан бороо асгаж чи хатрна гэж бүү бай.
болчихсан юм байна гэж байна шүү дээ. Тэгэхээр та хоёр бол дараагийн зүг болсон юм. Онгой. За одоо нэвтрүүлгийн дүрмийн дагуу манай Дайны бурхан баг гурван намаа авнаа. За манай нэвтрүүлгийн ерөнхий Герман сатрын хөвлийн газар ажиллаж байгааг дуулахад таатай байна. За уншигч гэдэг ном. За энэ бол нууц буюу секретийн хүч гэдэг нэг цуврал нь байна. За энэ болоход Боч Чан гэдэг ийм ном байна. За баяр хүргэе. За манай хэд ч юмстай ганц асуултан дээр бөөнөр алдахгүй яваад тийш үү? Тий, сайн шүү. Мэдлэгтэй байна гэдэг сайн. За, хоёр дахь үеийн тав дахь асуулт нь та бүхэн билнэ үү? За, тэгвэл тав дахь асуулт нь дэлгэцэн анхаарлаа хандуулцгаая. 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр Монголын тусгаар тогтнолыг тунхаглан зарлаж, улсын солиг Монгол нийслэл хотыг нийслэл хүрээ хэмээн нэрлэжээ. А, тэгвэл хідэн онд улсын нийслэлийг Улаанбаатар хэмээн өөрчилсөн бэ гэж байна. За, хэлбэрүүд 1924, 1925, 1921, 1992 гэжээ. За, манай торгон зэрэг баг базраа дарц те. За, таны хэлбэрийг сонсъё. 1924 гэж байна. 1924 он те. За, ягаад 24 он гэж бодож байна? Нийслэл хүрээ гэдэг нэр нь богд хааны үед байсан. Тэгээд 21 оны өсвөлийн дараа Улаанбаатар гэж нэрлсэн юм дээ. Тэгээд тодорхой хугацааны 2-3 жилийн дараа тэгж өөрчилж байсан юм би санаад байна. За, манай холбоочин баг бас дарсан шүү дээ. Энэ бүгд л дарсан. 1921 он гэж. Шууд ард нь үсэл гарангуутаал хэдүүлээ бөөндөө ер нь Улаанбаатар гэж нэрлэе гэж нэрлсэн юм. Яг уу яг бас яг хэр удаан хугацааны дараа яг ус өөрчлөн гэдгийг сайн мэдэхгүй. Гэтэл яг тийм ээ 5-6 сарын дараа ш нь нэрлсэн гэж байна. Жилдээ багтаа нэрлсэн ч яж болно гэж бодчих. За, таны санал. Би бол энэ яг нэг мэдэхгүй. Мэдэхгүй байна. Тийм учраас дараагүй эрсдэлтэй алхам хийх үсэг. Би мэддэг юм дээр л дарна гэж. Торгон зэрэг багийн гишүүн. Торгон зэрэг өөрөө. Арсуу болтын хөвлөр зөв буруу гэдгийг хамтдаа харцгаая. За, энэ бол 1924 он юм аа. Бидний байгаа нь Улаанбаатар хотын нутаг дэвсгэр буюу өнөөдрийн нийслэл Улаанбаатар хотын анхны суурийгэд өндөр ийгэн зан газар тавьсан. Түүнээс хойш олон бүрийг сэлгэжиж энэ газараа нэмэгдэн тогтож араас нэлээдгүй олон бүрийгээс нь улсынхаа нийслэл өгсөн байдаг өргөж иж явах шиг даа хүрээ нийслэл хүрээ. Тэгээ Монголын эрдэмтэд одоо энэ Улаанбаатаргээ төлийн дүнд маш том баатар байдаг. Тэрний нэрийг дээр бас нэрлсэн байт. А нөгөө талаараа бас тухайн үед одоо коммунизм шиг юм хувьсгалын үе байсан учраас дорн дахин хувьсгалын ачийг батруулах ийм Улаанбаатар гэдэг нэртэй ийм хот өрөө байгуулагдаж байгаа гэдэг тухайлан зарласан гэж үздэгээ. За, баяр хүргэе. За, одоо 2 дугаар үе дуусах гэж байна. Тийм, байлдагчтай 2 дугаар үе дуусах гэж байна шүү дээ. Тэгэхээр хамгийн баг номтой нэг баг гасагдна гэсэн чинь та нарын намыг бол таалнаа энэ асуултын дараа тал. За, 2 дугаар үеийн 6 дахь асуултанда бэлэнөө. Бэлээ. За, энэ бол бас хариуцлагатай асуулт шүү дээ. Бараг хин 3 дугаар үед орохоо гэдэг шийдвэрлэж чиж магадгүй ийм асуулт ч юу. За, 2 дугаар үеийн 6 дугаар асуултанд анхаарлаа хандуулцгаая. За, дэлгэцээр анхаарлаа хандуулъя. За, сүүний сахарыг юу гэж нэрлдэг вэ гэж байна. За, манай торон зэрэг баг баазраад арчсан. За, хөлбөрүүдийг хэлий. Лактоз, фруктоз, малтоз, глюкоз гэсэн ийм хөлбөрүүдтэй. За, таны хариултыг шууд сонсъё. Лактоз гэж бодож байна. Лактоз, лактоз. Тийм. Би цэрэгтэр хийсэн нэг бичлэг үзсэн. Сүүний талаар. Тэр дээр тэгээ лактоз гэж дурдчихсан санагдаад байна. Санагдаж байна те. Тэгээ миний үед нэг тэгдэг байсан юм да. Намайг залуу байхад нэг тэгдэг байсан юм да. Гэтэл шил явлаа да те. За, одоо тэгвэл таны хэлбэр зөв буруу гэдгийг хамтдаа харцгаая. За, баяр хүргэе. Зөв хэлбэр бол лактоз юм байна. Сүүний сахар. Тэгэхээр энэ л одоо лактоз сүүн дагуулгад хэлсэн чихэр бөгөө сүүг ууршуулах замаар болор төрлөд цуглуулдаг. Лактозыг ихэвчлэн сүүний сахар гэж нэрлэдэг. Энэ л одоо ингээд байгласаа сүүрээ сахартай байдаг. Сахаргуйч бас байх боломжтой байдаг юм. За, тэгэхээр манай нэвтрүүлгийн ерөнхий үйлчлэгчээр амдрал гэр нэр нүрэтэй Монсодрын хэвлийн газар ажиллаж байгаа. Таны мэдлийг үнэлээд өгч байна. За, одоо 3 дахь үйл хийж байна. Эхний өмнө бол нэвтрүүлгийн дүрмийн дагуу хамгийн цөөн номтой нэг баг хасагдаад бүгдийн номын санд намааг. А нэвтрүүлгээс л цор ганц нэг л ялгч тодор. Тэ? Энэ үйл ялгчтай. За, тэгэхээр намаа талчих. Дайны бурхан баг 13 ном, холбоочин баг 11. За, манай торон зэрэг 11. 11-ээ
За та хоёр сэтгэлцэжтэй тий. Та хоёрын донд нэг асуулт тавина гэсэн үг. Одоо дэлгэцэнд анхаарлаа хандуулцгаая. Цагийн зүүний дагуу иргэдэг цорын ганц гариг юу вэ гэж байна? За бархасэд ангараг, сугар, санчир гэж байна. Цагийн зүүний дагуу иргэдэг байх нь шүү дээ. За халбаачин багийн хариултыг сонсъё. Сугар гэдэг хариулт. Сугар гай. За торгон зэрэг бархас байд гэж бодож байна. Бархас байд гэж бодож байна тий. За цагийн зүүний дагуу иргэдэг гариг шүү дээ. За сугар гариг гэж ямар гариг байдаг юм? Нөө хажуулаанаас бэрцсэн хатуу. Юу н халуун гариг. Халуун гариг тий. Яг цагийн зүүний дагуу иргэдэг бас юм сонсож ирсэн. Тэгээд сугарл гэж миний толгойд ороод байна. Одоо тань даа гэж юу? За арсуул. Бархас байд гэдэг нь Нарны өнгийн хамгийн том гариг гэж би санаж байгаа. Бас нэлийн халуун гариг. Тэгээд дэлхийгээс бас нэлийн зайтай очир. Дэлхийдээ өөр орчим гаригуудаас өөр гэж бодоод энэ хариултыг сонгосон. Гол бол цагийн зөвний дагуу л ирэх ёстой шүү дээ. Тэгэхээр бол дэлхийдээ бас их төстэй гариг байх нь шүү дээ. Эцэгтгүүний хөвдч, масын хөвдч тэ. За тэгэхээр зөв хариулт бол сугар гариг юм аа. За халбаачин баг хоёр үргэ. Маш амжилттай сугар гариг гэж хариулснаар сугар гариг бол одоо дэлхийдээ ойрхон гаригуудын нэг нартай ойрхон үйлчлээс их халуун гариг таны шагналд дараагийн үедээ орох байлаа. За манай торгон зэрэг багийнхан бол маш амжилттай оролцсон. За ийм сүрлэг сайхан байлгч нэг баярлалаа. За тэгээ зэргийн алба амжилттай хагараа. За тэгээ ирээдүйн амьдралд тань одоо танаа багийнхан энэ цогцсон сэт хүчний 113 132 102 дугаар ангийн бүх байдлыгчтай сайн сайхан бүхнийг хүсье. Танаа амжилт хүсье. За одоо хоцсон дамаа багтаа гаргана. За ингээд нэвтрүүлгийн дүрмийн дагуу царийн ган зэрэгт учраас энэ удаад манай торгон зэрэг багийнхан төр нэвтрүүлгээ ашиглаж байна. За ингээд үзэгчтэй 2 дугаар шатны Дайны болон болон холбооч маягийн шалгалтаа 3 дугаар үеэр иргэн болцсаая. Намаж нэвтрүүлэгтээ хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Манай нэвтрүүлгийн ерхий ивент ихчээр амьдрал гэрэл нэмэн үрэтэй мон содөр хөвлийн газар ажиллаж байна. Ингээд 3 дугаар үе эхэлж байна. За 3 дугаар үед дайны бурхад холбооч маягийн шалгарсан. За ингээд бие бүрэлдэхүүнээрээ гэдэг шиг багийн бүх гишүүд гарч ирсэн байна. За дайны бурхад багийн шинэ гишүүдээ танилцъя. Амин уу. Наваг Сочирин Батар гэдэг. Зөвхөн төвшний 2 дугаар ангийн гэрэлт дээр нэг зүйл гэрэлт яаж байна. За эц тэгчтэй байсан да. Ахны жишээ гэсэн юм тийм. За хэдэн сар болж байна? 6 сар. За манай холбоочин баг багийн шинэ гишүүн өөрийгөө танилцуулаад өнөөдөр үдрийг гэдэг. Өдрийн аврагаар ингээд цэгийн гэрэл албаагч нь. Одоогоор тус ингээд ажиллаад 2 жил дээр ажиллаж байна. А ингийнхэн тухайн гишүүн гэсэн юм тийм. А манай нэртэй 1929 оны зэргийн зөвлөлийн 14 дэх хуулийн шийдвэрээр зөвлөлийн зөвлөлийн гишүүдийн 47 дугаар тушаалаар ардын үсгийн партизан дэндвэр дэндүг захирагчтай цэргийн яамны холбооны тусгайлсан суман гэдэг нэртэйгээр байгуулагдаж хэжсэн. За өдгөө түүний удаач хөө 1931 онд зэргийн зөвлөлийн гишүүдийн 23 дугаар тушаалаар зэргийн холбоо гэрхлэх тусгай хороо нэртэй болж үүсгэжсэн. За тэгээд ардын үсгийн 1936 онд ардын үсгийн одоо цэргийн ангиудын дундаас сургууль бих таа бэлтгэл сахилга хатаараа тэргүүлээд алтан ард судангаар шагналж ийсэн. Тэгээд манай анги нь болохоор бас хос одонтой 2019 оны 10 сарын 2-нд Монгол Сүйн гүлгчийн 163 дугаар тушаалаар цэргийн гавийн улаан дээгүүр шагналж ийсэн. Өдгөө 94 дэх жилийнхээ нүрийг үзэж байгаа. Урандаа эрдэнэ чээ эрдэнэ бол цэгчтэй юм байна уу? За багийнхан гишүүдтэй шинэ гишүүнтэй танилцлаа. Ингээд та бүхэнд 3 дугаар үеийн дөрмөө танилцуулъя. За 3 дугаар үе бол номын шагнал нэмэгдэнэ. Асуулт тус бүр 4 номын шагналтай. Та бүхэн 6 сэдвээс 4 сэдвийг сонгож хариулна гэсэн үг. Тэгэхээр 4 асуулт. За нэвтрүүлгийн дөрмийн дагуу хамгийн бага номтой баг эхэлж сэдвээ сонго. За тэгэхээр
манай холбоочин баг сэдвэ сонгоно гэсэн үг тий. За дөрөв ойлгомжтой баг тий. Таахны дунд л асуулт асуугаад явна гэсэн үг шүү дээ. За энэ үдээр одоо ялагч тодорхой учраас ухаанаа оролдуулж аваас цэргийнхэн учраас байлдагч нар учраас бас тактик боловсруулж байна шүү дээ. За эднийх бол энийг мэдхгүй манайх энийг мэдэн ч гэдэг юм уу тий. Гэх жишээ нь. За бүх зүйл ойлгомжтой. За 3 дугаараа эхлүүлэх үү. За нэг сайхан хамт олондоо амжилт хүсье. За манай холбоочин баг сэдвэ сонгоно. Дэлгэцэнд анхаарал хандуулцгаая. За уран зохиол, амтны ертөнц, газар зүй, кино урлаг, тани мэдгүй, шинжлэх ухаан гэсэн 6 сэдвээ байна да. Чи хэрвээ яахан болцоо тани мэдгүй бас арай дүр. За та бүхэн сэдвээ ямар сэдвээ сонгох вэ? Тани мэдгүй. Тани мэдгүй сэдвээ. За албачин багийн тани мэдгүй сэдвийн асуултыг хамтдаа харцгаая. За хүүхэд нэг хэсэгтээ ясгүй төрдөг бөгөөд 2-3 орчим жил болж байж бүрэн ясчдаг. Тэр яс хаан барилдгүй гэж байна. За гавл, зулаан хэсэг, өвдөг, хүзүү, ташаа гинэ. Авах цай авсан байгаа. Хүзүү юм шүү. За таагүй хөлбөрөө сонгосон бол хөлбөрөөд илгээч. Илгээчсэн үү? За манай хоёр баг хоёулаа гавл, зулаан хэсэг гэж илгээжээ. За яагаад гэдгээс л эхлэн дээ. За яагаад гэвэл энэ хүзүү хэрэг хөх төрхтэй хүзүүний ясгүй байсан бол толгой нь толгоор байхгүй. А мөн өвдөгний яс байхгүй байсан бол алхаж босч чадгүй. Гүүч нь ой гараал хөлд ордог. А мөн дашаа бас биеийн бас толгоор яс учраас ер нь бас байхгүй бол тэнцвэр олж чадахгүй хэцүү учраас гавал зулаа л гэж бодсон. За таног. Түрүү хүзүү гэдэгсэн үү? Гавал зулаа гэсэн сонгосон. Асуулт гавал зулаа гэсэн сонгосон. Асуулт нь ч гэсэн үгэнтэй нэг нь хэсэгтэй гэж байгаа учраас. Хамгийн гол зүйл чинь гэхдээ асуултаа ойлгох штеп. Та бүхний хөлбөр зөв буруу гэдгийг хамстаар харцгаая. Зөв хөлбөр бол өвдөг байсан байх юм аа. За тэгэхээр энэ асуултыг хаанаас авсан бэ гэхээр Стив Паркер гэдэг эрдэмтний хүний биеийн тухай 100 баримт гэдэг ном байдаг штеп тий. Тэр номноос энэ асуултыг сэдвлэн асуусан болно. За 3 дугаар үеийн асуулт нэг юм хөө. За 4 ном л юм байна шээ. Зүгээрээ одоо 3 сэдвээ. Дайны бурхад баг сэдвээ сонгоно. За сэдвийг бэлгэцэн харцгаая. За уран зохиол, амтны ертөнц, газар зүй, кино урлаг, шинжлэх ухаан гэж байна. Одоо зүгээр уран зохиол. За уран зохиол дээр. Уран зохиол гэсэн сэдвийг дайны бурхад баг сонглоо. Ингээд уран зохиол сэдвийн асуултанд анхаарал хандуулцгаая. Хиний ямар шүлэг 365 үгтэй 12 бадагтай бадаг бүр 30 үгтэй гол үг нь нийт 20 удаа давтагдсан байдгвэ гэж байна. За хөлбрүүд. Нацаг дорж, миний нутаг, дарч балбар, амьддаа бие бие хайрал хүмүүсээ, буян нэмэх, октябрийн хувьсгал, явуу холынгийн би хаан төрөө гэсэн хөлбрүүд байна. Амьддаа бие бие хайрал хүмүүсээ, би октябрийн хувьсгал. За байлдагч нараа хугацаа дууссан шүү. Зөв гэж бодсон хөлбрөө илгээгээрэй. Амьддаа бие бие хайрал хүмүүсээ. Илгээсэн үү? Илгээсэн. За манай хоёр баг холбоочин болон дайны бурхад баг ботоод хөлбөрөө илгээсэн. Та бүхний хөлбөр дээр одоо ярилцгаая. Холбоочин баг даш балбарын амьддаа бие биеэ хайрлах хүмүүсээ гэдэг хөлбөрийг сонгосон байна. Дайны бурхан баг би хаан төрөөвэ гэдэг хөлбөрийг сонгочээ. За ягаад амьддаа бие биенээ хайрлах гэдгийг сонгов? Хариултын хувьд болохоор би хаан төрөөвэ амьддаа бие биеэ хайрлах хүмүүсээ гэдэг хоёр шүлэг ерөнхийдөө яг бидний манай багийн болохоор нийт гол үг нийт 24 удаа давтагдсан гэдэг юм өнгөтэй толгуур сонголт хийсэн. А тэгэхдээ энэ хоёр шүлэг бол хоёулаа өнгөтэй урт арай урт шүлэг. Тэгээд өнгөтэй бас нэг ингэгээд гол сэдвээ ингэ байн байн ингэ давтаж хилж яйддаг. За танаа хоёрын хувьд би хаан төрөөвэй гэдэг шүлгийг сонгосон тий. За энэ нэг 10 жил уран зохиолын хичээл дээр үзчихсэн. За тэгээд яг ямар шүлгийг нэг юм би санах байна. Тэгэхээр ямар ч гэсэн энэ 1365 хүүхдээ 12 бадагтай. За тэнгуүтэй нэг бадгийн нэг сард битсэн ингээ би өөрө чижилсэн бохгүй тэр ингэж биччихсэн юм аа манай багш хэлж өгөөд тэгээ би чижилсэн 12 бадгийн нэг одоо нэг сард нэг бадгийг битсэн миний шүлгийг зөхөөр гадаг битсэн юм аа ингэж шүлгийг битсэн тэгээ чижилсэн бохгүй тий Тэгээ тэр утаараа яг энэ би хаан төрөөвэй гэдгийг бодож исэн мөн тэр миний нутгийг бас бодож исэн нацаг за итгэлтэй байна уу та бүхэн хариултанда танах итгэлтэй итгэлтэй байгаа тий за тэгвэл хиний хариулт зөв бэ гэдгийг хамтдаа харцгаая за зөв хэлбэр бол Бигцэн явуу холынгийн би хаан төрөөвэй гэдэг шүлэг юм аа. Энэ асуултыг бол
судлаач Яа Баатрийн Явган хулгийн бие хаан төрвэй шүлгийн судлаа гэдэг номоос гэрчлийн татаж тавхнаас асуусан юм шүү. Ингээд амжилттай хариулсан Дайны Бурхад багтаа баяр хүргье. Манай Мансуутар хөвгөлийн газраас эрхлэн гаргасан орчуулгын номнууд байна. За дэлгэцэн дахаарлаа хандуулъя. Одоо холбоочин багийн сэдвийн сонголт. За уран зохиол тань мэдхүү хоёрыг сонгочихсон. Одоо кино урлаг, амтны ертөнц, газар зүй, шинжлэх ухаан гэсэн сэдвүүд байна. Амтны ертөнц, газар зүй. Газар зүй хурц уу гэсэн юм уу? Монголд өөр газар зүй бас байна шүү дээ. Газар зүй мэддэг нэг юм байгаа. За амар сэдвийг сонгох юм. Газар зүй. Манай холбоочин баг газар зүйн сэдвийг сонглоо. Ингээд газар зүйн сэдвийн асуултанд анхаарлаа хандуулцгаая үзэгчдээ. За зохиолч Цэдүү Дамбын оюун гэрлийн ногоон нүдэн лам түүхэн роман дээр гардаг Даян Дээрхийн хийд Хөвсгөл аймгийн аль суманд байдаг вэ гэж байна. Эрдэн болгон, Эренчин Лөмб, Цагаан Үр, Чандман өндөр гэсэн байна. Өндөр л хэрүүлж бол тэгэл үүч. Тийм өндөр алдах юм бол цавс. Эренчин хүн яа чи тайлбарчаар сайн. Одоо яг энийг сонгосон. Даян Дээрхийн хийд гэдэг нь бас сонсож байсан. За бод хугацаа дууслаа. Та бүхэн эцсийнхээ хариултыг илгээн үү? Цих хавлбрыг илгээнэ үү? Алтуулт хэрлээш. За манай хоёроо хөвлбөрөө илгээсэн байна. Ингээд ямар хөвлбөрүүдийг илгээснийг хамтдаа харцгаая. Хоёр баг хоёулаа цагаан үр сүм гэсэн хариултыг илгээжээ. За одоо Дайны Бурхан багаас яагаад гэдгийг сонгоё. Асууя. Ногоон нүдэн ломыг эхлэхэд байдаг баха. Тэрэн дээр одоогоор цагаан үр сүм гэж бичээтэй байдаг. Тэгээ цагаан үр сүм гэсэн. За одоо тэгвэл холбооч баг. Тэгээ. Бууцсан та. Бууцсан. За тэгэхээр манай хоёр баг бол Хөвсгөл аймгийн цагаан үр гэсэн хариултыг илгээсэн. Ингээд зөв хөлбрийг хамтдаа харцгаая. За зөв хөлбөр бол Хөвсгөл аймгийн цагаан үр сум юм аа. Баяр хүргэе. Хөвсгөл аймгийн Даян Дээрхийн хүрээ, Урайхан хязгаарын уялга харуулын одоогийн Хөвсгөл аймгийн цагаан үр Эрдэн болон сумын хөлийн загтал одоо энэ цагаан үр сумынхаа төвөөс 38 км-ийн зайд Даян Дээрхийн хийдийн хүрээний төр өрөө байдаг байна. За зөв хариулсан хоёр багтаа хоёуланд нь баяр хүргэе. Манай Мансуутар хөвлийн газраас эхлэн гаргасан ийм бүрийн номыг хуваагаад өгнө. Дөрмийн баг. За наагийн хоёр ном, наагийн хоёр ном. За тэгэхээр нэвтрүүлэг маш амжилттай үргэлжилж байна. Манай байлдагч нар бол мэдлийн хөвд ч гэсэн насны хөвд ч гэсэн чацуу сайхан ийм сайхан тэггүйсэн ийм цэрэг ирчүүд цэрэг байлдагч нар оролцож байна. Одоо сүүлийн сэдвийг манай Дайны Бурхад баг сонгоно. За ингээд дэлгэцэнд анхаарлаа хандуулцгаая. Одоо амтны ертөнд шинжлэх ухаан кино урлаг гэсэн гурван сэдэв байна. За энэ гурвын аль нэгийг сонгож болно да? Кино урлагийг сонгох. Кино урлагийн сэдвийг сонгох уу? Тийм. За амжилт хүсье. Дайны Бурхад баг кино урлаг сэдвийг сонглоо. Кино урлаг сэдвийн асуултанд анхаарлаа хандуулцгаая. Зэрэг нэмхийн өмнө киноны зохиолыг хэн бичсэн бэ гэж байна. За Гомб, Төдөв, Лодой Дамб, Төрмөх гэжээ. За бүгд л том зохиолчтой да. Гомб гэдэг одоо бас кино зохиолч хүн байсан, найруулагч. За Лодонгийн Төдөв гэд алдар зохиолч байна. За Чадраавалын Лодой Дамб, Төрмөх гэд бас кино зохиолч Шар нохон там хоорн гэл кинонууд бас байгаа. Төв Лодой Дамб биш. Би Лодой Дамб гэж үздэг юм л дээ. За хугацаа олсон байна. Манай багууд хөлбөр айлгыгээрээ. Хөлбөр айлгыцэн үү? Тийм. За, илгээцэн дээ. За тэгвэл та бүхэн илгээсэн хөлбөр дээр ярилцсанаа. Дайны Бурхан холбоочин багууд Лодонгийн Төдөв гэдэг хөлбөрийг сонгожээ. За одоо яагаад вэ гэвэл шалгаж өгөндөө. За танаас эхэлчихье. Холбоочин багаас эхэлье. Энэ киног бол яг нэг үзэж байхад бол нэг их хоштой киноны дандаа хинтэл юмуд нь цохолчдоо найруулагч нь гардаг нэр нь. Гэхдээ яг энэ дэр нэг тийм нэг урт нэр бол байгаагүй санагдаж байна. Миний үз санаж байгаагаар бол их богнохоо нэр байсан. Энэ богн нэр байж шээ тав үсэгтэй гомб гээд. Тий яг хаа. Тэгээд энэ ярилцаж байгаа л манай багийнхан тэгээд гомб төдөөрийн тэгээд төдвийн л сонголоо. Дайны Бурхад баг. Ах яг энэ хариулт энэ баг ахтай яг аав нь штэ цуг үзчихэд яг
гээд төдөө гэдэг нэр яг ингээд хамгийн яг ингээд хариултаа оншоод төвчлээ ингээд ойрхон ороод ирэхээр нэг юм кадр тас гэдэг шүү дээ. За ингээд үзэгчдээ манай байлдагчид зөв хариулсан байна уу? Буруу хариулсан гэдгийг хамтдаа харцгаая. За зөв хариулт бол төр нийгмийн зүтгэлтэн Лодонгийн төдөө юм байна. За тэгэхээр 1965 онд Монголын кино урлаг нэгэн сайн кино мэдсэн юм. Зэрэг нэмхийн юм гэдэг кино Лодонгийн төдөө зохиолчийн Жинс алхахын юм гэдэг одоо зохиолоос сэтгэлэн энэхүү киног Ардын жижигчин найруулагч Дэмдвийн Чимэнт Осоргой бүтээсэн юм байна. За гол дүрүүдийн тоо хэлчихсэн тийм. За үнээр сайн байна. Баяр үргээ. За тэгэхээр нэвтрүүлгийн дөрмийн дагуу номоо 2 арай авна. За тэгээ номоо тоолж байгаа ялагчаа тодруулна да. За манай нэвтрүүлгийн ерөнхий хичээр амьдрал нэгд нэмэн өрөөтэй мон содөр хилгийн газар ажиллаж байгааг болгоход таатай байна үзэгчтэй. Дайны бурхад багт. За. Холбооч юм багт. Өгчөнө. За одоо бидний торгом хүч намаа тоолно. 21 21 ном нэт та. За намаа талаад тусцсан уу? За албач юм баг. 15 номтай. За манай дайны бурхад баг. 21 ном. 21 номтай. Яа бурхад чиг хэлж шүү те. 21 гээл. Номоч нэвтрүүлгийн өнөөдрийн ялагчаар 21 номтойгоор за ямар анги лээ? Зуур дуур ангийн хамт олон тодорч байна. Баяр хүргье. За тэгэхээр нэвтрүүлгийн дөрмийн дагуу манай холбооч маг намаа нэвтрүүлгтээ бацаагаад байна уу. За ингээд манай дараа нь бас оролцох багуудад энэ ном өрнө. Та нар чинь зэрэгээ салахч зэрэгэд ороорой. Найзуудаараа ч юм уу ажлынхаа хамт олноороо тий. За ингээд номоч нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг ялагчаар 120 дугаар анги тодорч байна. Дахин баяр хүргье. Манай нэвтрүүлгийн ерөнхий хичээл амьдрал гэрэл юм өрөөтэй мон содөр хилгийн газар ажиллаж байна. Хүлээх цагаа зүү ашиглая. Амар ном. Захин болон аудио номын аппликейшн. Номоч нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баярлалаа үзэгчдээ.